Хоёрдугаар түвшний дараагийн барилдаан, дөрөв дэх барилдаан, самбуу барилдааны 77 кг-ын жин үргэлжлэлт нь улаан талаас Монгол Улсын тамирчин Занданболдын Сумъяабазар, хөл талаас Монгол Улсын тамирчин Нямэрдэнийн Оргил нар барилдана. Хоёрдугаар түвшний дараагийн барилдаан, гуравдугаар түвшний дараагийн барилдаан 77 кг-ын жингийн нэгдүгээр тойрог улаан талаас Монгол Улсын тамирчин Дашжамдын Савгсүрэн, хөх талаас Турк Улсын тамирчин Ахмед Ялмиз нар барилдана, Ялмаз нар барилдана. Next match gonna be mat A. 82 weight category, Turkey, Burhan Akbudak. And from the blue corner, India, Prince Prince. Mat B, 77 kilograms weight category, from the red corner, Mongolia, Sumyabazar Zandanbot. From the blue corner, Orgil Nyamerdene, Mongolia. Mat C and 77 kilograms weight category, from the red corner, Mongolia, Tanksuren Dashjams. From blue corner, Turkey, Ahmed Yilmaz. Хоёрдугаар тэвчээ 97 кг-ын жингийн нэгдүгээр тойргийн барилдаан. Хөх талаас гарч ярилцсан Энэтхэг улсын тамирчин Нитеш өрсөлдөгчөө яллаа. Хоёрдугаар тэвчээ дараагийн барилдаан 77 кг-ын жингийн нэгдүгээр тойрог улаан талаас Монгол Улсын тамирчин Занданболдын Сумъяабазар, хөх талаас Монгол Улсын тамирчин Нямэрдэнийн Оргил.